Батлан хамгаалахын сайд энх хол зэвсэг түчний чадварыг нэмэгдүүлэхэд үзүүлж байгаа Америкийн нэгдсэн улсын засгийн газрын дэмжлэг талархаж байгаа илэрхийлж, цаашид нэгдсэн үндэсний байгууллагын энхийг сахиулах ажиллагааны оролцоогоо нэмэгдүүлэхээр төлөвлөж байгаагаа дуулгаж, за нэр бүхий гишүүдээс Конгресст өргөн барьхаар бэлтгэж байгаа 3-р хуршийн худалдааны тухай хуулийг батлах үйл ажиллагаанд дэмжлэг хүссэн юм а. Элчин сайд Болтон Монгол улсыг олон улсын болон нэгдсэн үндэсний байгууллагын энхийг сахиулах үйл хэрэгт оруулж байгаа хүчин чармаалтыг өндрөөр үнэлж байгаагаа илэрхийлэн, Монголын зэвсэг түчин Америк цэргүүдтэй олон жил мөр зэрэгцэн тэмцэж байгаа, хоёр талын харилцаагаа өргөжүүлэхэд бэлэн байна гэсэн байна. За үүний дараа батлан хамгаалахын сайд энх бол Америк нэгдсэн улсын батлан хамгаалахын сайдын үүргийг төр орлон гүйцэтгэгч Шанахантай уулзахаар Пентагонд хүрэлцэн ирлээ. За түүнийг ноён Шанахан нь Америк нэгдсэн улсын нийслэл Вашингтоны цэргийн хүрээний хүндэт харуулгын хамт угтаавч, хоёр орны төрийн дуулал ихшгэлүүлэн хүндэтгэлтэйгээр угтаавсан юм а. Уулзалтын эхэнд ноён Шанахан за Монгол улс ардчлалыг үлгэрлэгч орон, бүс нутгийн болон олон улсын түвшинд нээлттэй чөлөөт орны эрхүүргээ хариуцлагатай хэрэгжүүлэгч улс, за олон улсын болон нэгдсэн үндэсний байгууллагын энхийг сахиулах ажиллагаанд өөрийн чадах хэмжээнээсээ илүү амжилттай үүрэг гүйцэтгэж байдагт Америк нэгдсэн улсын зүгээс маш ихээр талархаж байдаг. За тиймээс ч Америк нэгдсэн улсын дэд ерөнхийлөгч Пенс ерхий нарийн бичгийн дараа Помпионоор хоёр талын харилцаа шин түвшинд хүрснийг тэмдэглэж байсан. За бид Монгол улсын 3-р хурш гэдгээрээ бахархдаг, цаашид энэхүү харилцаа хамтын ажиллагаа өргөжнө гэдэгт итгэж байна хэмээн халуун тотноор хүлээн авсан юм. За үүний дараа батлан хамгаалахын сайд энх бол Америк нэгдсэн улсын үндэсний гвардийн дарга генерал Генгельтэй уулзаж, за мужийн түншлэлийн хөтөлбөрийн хүрээнд Алиэск мужийн үндэсний гвардтай хоёр талын харилцаа хамтын ажиллагаа амжилттай хэрэгжиж байгаа. Цаашид орон нутгийн хамгаалалтын тухай хуулийг хэрэгжүүлэхэд мужийн үндэсний гвардийн үйл ажиллагаанаас суралцах, за хамтран ажиллах хэрэгцээ байгааг талууд тэмдэглэсэн. Түншлэн өнөөгийн хүрсэн амжилтаа ахиулж хамтын ажиллагаагаа бэхжүүлэх шаардлага байгааг батлан хамгаалахын сайд энх бол тонцолсон юм. За батлан хамгаалахын сайд энх болдын хайлчлан, за Монгол улсын батлан хамгаалахын сайдын 4-р хайлчлал бөгөөд хамгийн сүүлд буюу 2011 оноос хойш тасалдаад байсан юм. Удаан хугацаанд тасалдаад байсан батлан хамгаалахын сайдын айлчлалыг дахин сэргээж өндөр дээд хэмжээнд хүлээн авсан үр дүнтэй айлчлал болж хүндэрлээ.